Хэрвээ та хин нэгэнд дурлах юм бол таны амьдрал, бодол, зүүд гээд бүх юм чинь тэр л хүнээр дүүрэх болно. Тэр бит хоёрын анх уулзсан өдрийг сандаг бол Тэр надтай анх удаа ярилцсан. Зүрх гинт хурдан хурдан цохилоод л Яа. Энэ хүнд өдрүүдийн дараа гинт л тэр гарч ирсэн. Бүрхэх тэнгэрт нар гарах шиг. Гаг. Зоригтой бай. Өөртөө итэг. Тэгвэл найз болцгоё. Хоёр юу хийж байгаа? Болцоонд явах чи ийм хувц өмсөж байгаа юм уу? Би ууч явжсан. Дурлах юм хэцүү гэж үү? Бодит амьдрал үлгэр биш гэдгийг яагаад би ойлгоогүй юм бол? Цаадах чи би яаралтай өрөө дээрээ хэлсэн. Аа? Амжилт амжилт. Хайр ямар ч төгсгөлөөр төгссөн. Хайрлаж хайрлуулна гэдэг чинь өөрөө аз жаргал шүү дээ. Болдоо доогуур зураас 12. Би чамтай хамт нэг баг болж би даалтаа хиймээрээ.